За, сайн байцгаана уу, бүсгүүчүүдээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Makeup artist Энхчимэг байна. Та бүхэнд би өнөөдөр өөрийн нэрийн брэнд болох EG Cosmetics брендийн багсны сетүүдээ танилцуулахдаа таатай байна. Миний хувьд би болохоор өөрөө 5 жилийн хугацаанд ерөнхийдөө makeup artist хийж байгаа. Тэгэхээр тухайн хугацаанд ямар багсаар будвал одоо будалт маань илүү гоё натурал болох уу? Багсны үс нь ямар байвал арай илүү удаан эдэлгээтэй байх уу те, уусалтыг гоё хийх үү, өнгийг гоё тод гаргах уу гэдэг дээр маш их судалгаа одоо туршилт хийсэн. Тэрний үндсэн дээр өөрийн гэсэн AG Cosmetics буюу AG Brushes нэрийн багсаа гаргасан байгаа. Тэгэхээр манай Монгол бүсгүүчүүд маань боломжийн үнэтэй маш хямд үнээр ерөнхийдөө чанар сайтай бүтээгдэхүүнийг зориулж гаргасандаа ерөнхийдөө таатай байна. Мэргэжлийн makeup артистуудад зориулсан одоо багсны сет, 30 ширхэгтэй багсны сет байгаа. За, хувь хүн хэрэглэх боломжтой, мэргэжлийн хүмүүс ч хэрэглэх боломжтой 20 ширхэгтэй бас багсны сет байгаа. За, мэдээж хүн болгон makeup artist байх албагүй, тийм үү. За, хүн болгон бас маш их хэмжээний багс хэрэглэх шаардлагагүй. Тэр хүмүүст зориулагдсан ерөнхийдөө өдөр тутмын гоёлын будалтыг чинь ерөнхийдөө 100% хийж чадах 10 ширхэгтэй ийм хувь хүнд зориулсан travel set буюу багсны сет бас гаргасан байгаа. Энэ маань ингээд хаа ч аваад явхад боломжийн авсаархан. За, тэгээд яг л хэрэгтэй багснуудыг агуулсан гэдгээрээ бусад багснуудаас илүү давуу талтай. Тэгээ би өнөөдөр бас маш гоё зүйлийн талаар та бүхэнтэйгээ хуваалцмаар байна. Энэ бол Эгийн нэрийн багс байгаа. Тэгээд миний хувьд бол чухал онцгой чухал үедээ бол мэргэжлийн makeup артистуудаар будуулдаг. А бас өдөр тутамдаа бас өөрөө бас будах шаардлага гардаг байгаа. Тэгээд энэ багс маань надад маш их таалагдсан. Ийм хөөрхөн авсаархан гоё ягаан өнгөтэй. За, дээрэс нь ийм цомхон ирнэ бүх төрлийн яг хэрэгцээтэй багснууд маань бүгд багтсан. Бүсгүүчүүдийн маань цүнхэнд бас зайлшгүй байх ёстой зүйлийн нэг нь бол яг энэ эги одоо багсны сет байгаа. Тэгээд жижигхэн мөртлөө бүх зүйлийг багтаадаг. Тэгээ эгидүүдээ амжилт хүсье. Тэгэхээр сүүлийн үед Монголд одоо makeup урлаг маш ихээр хөгжөөд, makeup маш ихээр одоо дэлгэрээд makeup артистууд бас маш олон болсон байгаа. Makeup-ыг мэргэжлээрээ сонгосон хүмүүс маш олон байгаа тий. Тэгэхээр тэр хүмүүстээ зориулаад бас мэргэжлийн багсны Master Pro Set гэдээ гаргасан байгаа. Энэ маань болохоор яг л артистуудад зориулагдсан таны одоо яг ур чадварыг маш гоёор илэрхийлж чадах юм багсны комбо болсон байгаа. Яг л хэрэгтэй багснууд. За, тэгээд сүүлийн үед тренд болж байгаа маш олон төрлийн багснууд бүгдээрээ ингээ орсноороо энэ багс маань илүү давуу байгаа. 30 ширхэгтэй гэхээр та өөрийнхөө будалтыг ч тухайн будуулж байгаа хүнийхээ будалтыг ч гэсэн 100% төгс хийж чадах юм багс бас байгаа шүү. Та бүхэн бас сонирхоорой. Мэргэжлийн makeup artist хүмүүсийн хувьд багс гэдэг зүйл маань хамгийн хүчтэй зэвсэг байдаг учраас би EG brush set-ийг сонгож байна. Яагаад вэ гэхээр бидэнд хэрэгтэй байдаг бүх төрлийн багсыг одоо энд багтааж өгснөөрөө ер нь бол илүү давуу байгаад байгаа. Тэгээд ийм сайхан багсыг гаргаж бид нарт бэлэг болгосонд ер нь бол маш их баяртай байна. Одоо олон төрлийн багснууд манайд худалдаалагддаг, тийм үү. За, тэгэхээр тэр дунд их багснууд дунд хэрэггүй багснууд аягүй их байж байдаг. Юунд хэрэглэх нь мэдэхгүй. Эсвэл нэг төрлийн багс маш олон төрлөөрөө байдаг ч юм гэдэг юм уу те. Тэгэхээр AG брэнд маань ерөнхийдөө бол танд яг л шаардлагатай багсыг яг нэг дор багтааж өгснөөрөө бусад одоо багсны сетнүүдээс илүү давуу талтай. Багсны үс маань боловсруулсан үсэн багс, амьтны үсэн багс гэсэн ерөнхийдөө бол үсэн төрлийн багс маань хоёр төрөл байж байдаг. Тэгэхээр AG Brush-ийн үснүүд болохоор бүгд амьтны үс байгаа. Булга, морь, ямааны үсийг одоо ерөнхийдөө бол хольж хийсэн ийм багс болохоор бусад одоо багснуудаас илүү одоо гоё маш гоё зөөлөн одоо уусалтыг илүү гоё хийж, өнгийг гоё гаргаж илүү натурал харагдуулах тал дээр бол хамгийн шилдэг нь байна. За, дээрэс нь багсны комбо дотор маань мэдээж синтетик үсээр хийгдсэн багснууд байх хэрэгтэй. Энэ маань яадаг вэ гэхээр тосон бөгөөд шингэн хэлбэртэй бүтээгдэхүүнүүд дээр ашиглагддаг. За, синтетик байх ёстой багснууд маань синтетик хэвээрээ. За, үсэн байх ёстой багснууд маань амьтны үсээр гэдгээрээ ерөнхийдөө бол бусад багснуудаас давуу талтай. За, та бүхэндээ AG Cosmetics брендийн AG багсны сетний талаар товчхон танилцууллаа. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол манай Facebook хаяг, за утсаар холбогдоод бид нартай холбогдож болно. За, ингээд Монгол бүсгүйчүүдэд зориулж тусгаалan одоо бүтээсэн энэхүү багсны сет маань та бүхэнд таалагдана гэдэгт 100% итгэлтэй байна. Та бүхэн AG Brushes, AG Cosmetics-ийг сонгоорой.